компаниудын үр алдагдлал хэдэн их найдаар хэмжигдэх болсон. Үүний нэг шалтгаан нь улс төрийн төх томилгоотой шууд холбогддог байна. За эрчим хүчний салбарын төрийн өмчит компаниудад мэрэгжлийн бус хүмүүсийг томилох байдал хавтгаарад байжээ. Иймд ажлын байрны тавигдах стандарт шаардлагыг баталгааруулсан байна. Австрал, Канад тэргүүтэд дэлхийн олон орнд сонгууль болсон ч яамдуудын сайдууд солигдохоос биш төрийн албан хаагчдыг халд сэлгэдэггүй. Гэтэл манайд засагч солигдох бүрт төрийн албан хаагчдыг хэдэн мянгаар нь халдчихдаг. Үүнээс болж төрийн чадамж суларсаар гама. Дээр нэг хүн халсан бол хоёр хүнийг шинээр ажилд авчих жишээ. Ялангуяа төрийн өмчит компаниудад энэ мэт байдлаар шинэ албан тушаал бий болгосноор бүтцэн даахаж урсгал зардал нэмэгддэг байх юм а. Мөн мэрэгжлийн бус томилгоо энэ салбарт хавтгараад байсныг цэгцэлж эхлэдэг байгаа юм байна. Удирдлагын түвшинд байснуудыг бол бид ерөнхийдөө нэлээ өөрчилсөн баг. Мэдээж хэрэг одоо яг инженерийн ажил дээр арайч одоо эдийн засгч авч тавьчихгүй л дээ. Гэхдээ тийм орон тоонуудыг их болгосон байгаа. Тэгжээж нөгөө нэг одоо хүмүүс шахсан гэдэг юм уу тийм үү? Орсон юм юм бол би. Гэхдээ бид нэр одоо ингээд үе шаттайгаар компаниуд дээр бас тодорхой бүтцийн өөрчлөлтүүдийг ингээд хийгээд явна гэсэн. Тэгэхээр оновчтой хамгийн одоо байж болох хэмжээнд бол одоо бүтцийн өөрчлөлтүүдийг хийх хэрэгтэй гэж ингэж үзэж байна. Эрчим хүч бол онцгой салбар тооцогддог. Энэ ч утгаараа мэрэгжлийн байхыг хамгийн ихээр шаарддаг юм аа. Ингэж явж аюулгүй найдвартай ажиллагаа хангалттай гэж үздэг юм аа. Тэгвэл эрчим хүчний салбарын төрийн өмчит компаниудын ажлын байрны тавигдах шаардлагыг нэгбүрслэн баталж хэрэгжүүлэхээр болжээ. Ингэснээр хуульч эсвэл эдийн засгийн албан тушаалд хин нэг даргын мэрэгжлийн бус хүнийг шахаж томилдог байдал арилна гэж үзэж байна. Энэ оны төсөвт тодотгол хийх нь зайлшгүй болсныг эдийн засгчид сануулсаар байна. 2020 оны улсын төсөвт 2.2 их найд төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлыг тусгасан. Харин одоо шаарлагтай үед 2.2 их найд төгрөгийг дотоодын эдийн засгийг сэргийх, үйлдвэрлэл ажлын байр бий болоход зарцуулах хэрэгтэй юм. Энэ жилийн төсөвт 9 аймагт 726 тэрбум төгрөгөөр соёлын төв хөгжим драм